Ковидын эсрэг эдийн засгийн арга хэмжээг одоо бид нэр энэ 12 сар ер нь явах юм шиг байна. Миний хувьд юм баримжаагаар би бол тэгж хараад байна. 12 сарын хугацаанд хэрэгжүүл хөтөлбөрөө гаргаад энэ хөтөлбөрийн хүрээнд өнөөдөр төсөв санхүү болон бусад одоо нөгөө үйлдвэр үйлчилгээнийхаа чиглэлээр, худалдааныхаа чиглэлээр гэсэн ийм юмнуудыг бас бид нар системтэйгээ доош нэр усыг гаргаад ингэ явьж байгаа. Нэгдүгээр эдийн засгийн байнгын орон дээр байгуулагдсан ажлын хэсэг хуралдана. За мөн хажуугаар нь үйлдвэрчдийн байнгын хороон дээр бас ажлын хэсэг байгуулад энэ COVID-19-ийн үед ер нь бол хуулийн ямар зохицуулалт хийх юм гэдэг хууль боловсруулах ажлын хэсэг гарсан байна. Тэгээ үйлдвэрлэлээ дэмжиж, үйлдвэрлэлээс цаашаа дотоодын энэ худалдаа болон үндэсний үйлдвэрлэлээ дэмжих, үндэсний худалдаа авалтыг бас дэмжих чиглэлээр нь урайлга гаргаад ингээд явъя. Тэгээ энэ хоёр байнгын хороон дээр байгуулсан ажлын хэсгээр Улаанбаатар хотоос үг саналуудаа маш сайн ота боловсруулж өгье гэдэг ийм чиглэлийг бас хүмүүстэй өгсөн. Тэгээ энэ санал дээр та хэдийн нөгөө нэг яг мэрэгжлийн улсууд, хүндлэнгийн мэрэгжлийн улсууд бас ингээд зовлон бэрхшээлийг ингээд яг бодит байдлаар нь тухайн улс орондоо бас очиод амьдраад үзээд ямар нөхцөл байдлаар бусад улс орноо зохицон амьдарч байгаа гэдгийг илүү бодит биеэрээ мэдэрч байгаа хүмүүсийн хувьд бол та нарын яг хэлж байгаа байр суурь бол бидэнд бол үнэхээр чухал байгаа. Тэгэхээр нөгөө за агаар сэтгэлтэй хийх нь ойлгомжтой, амны халтаа зөөх нь ойлгомжтой. За гадаа одоо шил олон нийтийн газар бол хүн хоорондын зайгаа 2 метртэй барьяа. Дотор орчин дотроо одоо шил хүн хоорондын зайгаа одоо яг олон улсын стандартаар 1 гэх юм уу, 3 гэх юм уу, 4 гэх юм уу гэдэг стандартаар нь барьяа. Вирус өөрөө бол би бол ингэж ойлгоод байгаа. Вирус өөрөө мутацд ороод яваад байгаа юм байна. Тэгэр мутацд ороод байгаа учраас энд нь одоо бас нэг зөвхөн жилийн өмнө гарсан арга барилаар бид нар бол одоо шил өнөөдөр бол арга хэмжээ авч болохгүй болчиход байгаа. Тэгэхээр энэ өөрчлөгдөж байгаа зүйл дээр нь дасан зохицох ийм одоо юм дээр нь манай одоо гаргаж байгаа бодлого бол энэтэй нь уялдаж цаашаа одоо бас явах хэрэгтэй. Ингүүл бид нар бол эдийн засгийн хөвдөч төр мөн эрүүл мэндийнхаа хөвд, хүн амынхаа хөвдөч төр хохирол багтаагаар ер нь гарах ийм л одоо төслийг бол боловсруулаад байгаа. Тэгээ та хэд маань энэ дээр бас өөр нэмж хэлэх санаа байвал бас хэлчихвэл зүгээр байгаа. Ер нь бол Улаанбаатар хотын төсөв бол бас амаргүй байгаа. Ялангуяа тэр нөгөө 4 сард COVID-19 дээр 2 сард эхлээд нөгөө нийгмийн даатгал дээр бас ингээд зогсоочихсон аж ахуйн нэгжүүдэд дэмжиж, хувь хүнээ дэмжигээд 4 сард болохоор одоо бас энэ аж ахуйн нэгжүүдийнхаа хүн амын орлогын албан татварыг бас ингээд хувь хүн рүү чиглэсэн бодлогод нь яваад байгаа болохоос биш, яг бизнес үйл ажиллагаа, ажлын байраа хамгаалах бас нэгдсэн бодлого бол дутагдаад байгаа нь үнэ. Энэ иргэдийн яриад байгаа, аж ахуйн нэгжүүдийн яриад байгаа зүйлтэй бид нар бол бас хүлэн зөвшөөрөх хэрэгтэй байна. Тэгээ энэ рүүгээ чиглэсэн бодлогыг одоо гаргаад тэгээ COVID-19-ийн эсрэг буюу эдийн засгийг зөөлөх арга хэмжээний хөтөлбөр гэж нэг 12 сарын хугацаатай хөтөлбөр гаргаад ингээд их хурлын засгийн газар нь нийс Улаанбаатар хот нь бусад 21 аймаг нь энэ хөтөлбөртөө ороод ингээд нэг явчвал бид нар бол бас эвтэйхэн гарчих болов гэж бодод. Одоо таны хэлж байгаа зүйл бол одоо бид нар энэ вирустэй нэлээд удаан цогцож амьдрнаа. Энийг хүлэн зөвшөөрөөд эртхэн шиг эдийн засга яаж нээх вэ? Одоо бид нар ингээд нам хаача суугаад байж бол дийлэхгүй шүү дээ. Аа бид нар ингээд нам хаача суугаад байх юм бол яг үеийн эдийн засаг маань дампуураад олон хүн ажилгүй болоод ковидоос илүү олон хүн аж амьдрал нь сүүрнэ. За тийм болох дээр бид нар одоо учир нь очираа олоод яаж хурдтай эдийн нээх үү? Арай нэг жоохон сулруулад ядаж нэг 30% юм уу 50% багтаамжтайгаар юмаа явуулах уу гэдэг тал дээр одоо Улаанбаатар ажиллаж байгаа нь бол их сайн байна. Аа тэгээд та бүхний ажиллаж байгааг бол бид нар мэдрээд байна. Ягаад гэвэл бид нар манай Эрдэмтдийн баг руу Улаанбаатараас хамгийн их хүн холбогдож байна. Нүнний нийлээ. Иргэдийн төлөөлөгчдийн хурлаас жишээлбэл юу их эрүүл мэндийн салбарын чиглэл тэр ажлын хэсэг байгууллаа гэдэг хүмүүс холбогдож байна. Бид нартай зөвлөж ярьж байна. Тийм ээ. Энэ танай засаг даргын тамгын газрын ажлын албанаас холбогдож байна. Хэвлэл мэдээллийнх нь холбогдож байна. Тэгэхээр ерөнхийдөө Улаанбаатарт бол юм хийгдэт байгаа нь харагдаж байна. Дархан жишээлхэд одоо бид нартай эрдэмтдээсээ зөвлөгөө аваад энэ хөндлөнгийн багаас бас нэг юу хэ энэ засаг захиргаанд ажиллаж байгаа манай төрд ажиллаж байгаа эрдэмтд нь мэдээч хэрэг зөвлөө явж байгаа. Гэхдээ бас төрд биш яг ингэ хөндлөнгийн ашиг сонирхол байхгүй ийм хүмүүсээс ингээд санаа оноо авъя гэд ярьж байгаа хүмүүс зөндөө байна. Тэгэхээр иймэрхүү ажил явж байгаа газраас бол бид нар л их олон хандлт ирж байгаа бохгүй. Тэгэхээр мөр нь ерөөсөө мидэгдэж байна. Одоо таныг одоо та хилээгүй багт тэр жишээлхэд юу хэ? Иргэдийн төлөөлөгчдийн урал дээр ажлын хэсэг байгуулагдсан юм байна. Тэнчээс иргэдийн төлөөлөгчдийн урдаас хит хитэн хүн манай багтай холбогдсон. Бас зөвлөгөө авъя энгийн гэд бид нартай ярилцсан хүртэл байж.